Төрлөх алтай төрийн бас байгууллагын тэргүүн Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амрав Исгалынгийн санаачлагаар Говалтай аймгийн боловсролын салбарт ихээхэн хөрөнгө оруулалт хийж байгаа билээ. Тодорхойлбол Говалтай аймгийн ерөнхий боловсролын сургуулийг төгсөж элсэлтийн ерөнхий шалгалтанд 800 оноо авсан сурагч тус бүрт 1 сая төгрөг. Тус шалгалтаас хамгийн өндөр оноо авсан эхний 100 хүүхдэд сар бүр 50,000 төгрөгийн мөнгөн тэтгэмж олохоор шийдвэрлсэн. Мон Говалтай аймгийн ирээдүй болсон хүүхэд багчуудын дунд бага дунд ахлахнасаар хүүхдүүдийн сонирхлыг дэмжих, урамшуулах, авиас билгийг нээн илрүүлж хөгжүүлэх зорилго бүхий эсээ бичлэг, математик, шатар зургийн хичээлээр дөрвөн төрөлт уралдааныг 2 үе шаттайгаар зохион байгууллаа. За, Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Ослонгийн санаачлагаар Говалтай аймгийн ерөнхий боловсролын сургуулийг 1998 онд төгссөн нийт төгсөгчд маань хамтран төрөлх алтай төрийн бас явуулгыг үүсгэн байгуулсан. Тэгээд төрлөх алтай төрийн бас байгуулгын маань үүсгэн байгуулагдсан цагаас хойш хүүхдүүдийн боловсролыг, хүүхдүүдийн оюуны хөгжүүлэлт чиглэлээр олон арга хэмжээнүүдийг зохион байгууллаа. За, түүний нэг болох төрлөх алтай төрийн бас байгуулгын нэрэмжит дөрвөн төрөлт уралдаан маань 2 үе шаттайгаар амжилттай зохион байгуулагдж байна. Уралдааны 1-р шатны шалгаруулалтын удирдамж заавар бодлогыг төрлөх алтай сонингороо дамжуулан Говалтай аймгийн ерөнхий боловсролын болон мэрэгжлийн боловсролын 30 сургуулиудын 12,755 сурагчдад 2019 оны 3-р сарын 15-наас тарагдсан бөгөөд 4-р сарын 17-наас 21-ний хооронд хураан авч сургуулийн комиссоос шалгаруулалтыг хийж шагналыг гардууллаа. Сургууль төсвөрөөс нийт 9,000 гаруй хүүхдүүд оролцож, өөрсдийн дуртай төрлөөр авиас чадвараа сорсноос зураг, шатар, математик, эсээ бичлэгийн төрлөөр 3,380 хүүхдүүд алт мөнгө, хүрэл медаль болон тусгай барин эддээр тодорсон юм. Мөн уралдаанд оролцсон хүүхэд бүрийг урамшуулж, хүүхдийн номоор бэлэг барьсан бол 2-р шатны шалгаруулалтад тэнцэж үлдсэн нийт 29 сургуулийн 819 сурагч оролцож, шалгаруулалт 5-р сарын 17-ноос 18-ны өдрүүдэд Алтай хотноо явагдаж дүнг гаргасан юм. Математикийн төрөлд 6 ангиллаар 29 сургуулийн 287 сурагч шалгаруулалтад оролцож, нийт 60 хүүхэд эхний 4 байрт шалгарлаа. Уралдаанд оролцсон сурагчдын чанар амжилтаар сургуулиудыг шалгаруулсан бөгөөд тэргүүн байрт Монгол улсын Гавьяат багш Гомбын нэрэмжит лаборатори 1-р сургууль, дэд байрт Хантайшир Эрдэм цогцлбор сургууль, гутгаар байрт их цохолч Чадрабалын Лодод Амбын нэрэмжит 2-р сургуулиуд шалгарч ивент идэвхтэйчдийн шагнал болох 1-4 сая төгрөгийн үнэ бүхий номын цуглуулга мөнгөн шагналын эзэд боллоо. Хамгийн том охин 9-с 10-р ангийн математик төрлөөр алтан медаль. Манай баг охин 5-с 6-р ангийн математик төрлөөр тусгай байраа авлаа. Би одоо хоёр их нэм том жигэл авсан баярлж байна. Одоо төрлөх алтан нутгийнхаа хамт олонд баярсан талбарснаа илэрхийлж байна. Одоо тааштай энэ үйл ажиллагаагаа улам өргөжин тэлж одоо алтан нутгийнхаа хөгжилд улам хувь нэмрээ оруулаарэ гэж та бүхнээс хүсэж байна. Алтан нутгийн хөгжил мэн улам одоо дээшлэх болтугай. Эсээ бичлэгийн төрөлд 4-с 12-р ангийн 138 хүүхэд бага дунд ахлах ангиллаар мөрөөдлийн алтай, бид алтай нутгийн ирээдүй, төрлөх нутгаа хөгжүүлэе гэсэн сэдвээр нутаг орны ирээдүйн дуу хоолой болон өөрсдийн бодол сэтгэмжээ уралдуулсан. Мэргэжлийн багш нараас бүрдсэн комисс сурагчдын эсээг уншиж, англил бүрд эхний 4 байрыг тодруулж, нийт 30 сурагчдад шагнал гардууллаа. Шатрын төрөлд эрэгтэй эмэгтэй 4 насны ангиллаар нийт 276 хүүхэд оролцож, тэмцээн швейцар системээр явагдан, Монголын хүүхдийн ордны шатрын багш, олон улсын шүүгч Батбэлэг, ерөнхий шүүгчээр ажиллан, сурагчдад 2 өдрийн турш оюун ухаанаа уралдуулан шилдэгүүдийг шалгаруллаа. Маш гоё тэмцээн болж өнгөрлөө. Маш олон хүүхдүүд медаль авсан, бас их амжилт гаргасан. Энэ олон амжилтыг гаргасан тэр Амар Исгалын гэдэг хүнд болон тэрний түүний арын албанд маш их баясан талархсанаа илэрхийлмээр байна. Энэ тэмцээний өгөөж ач холбогдол их. Тэгээ эндээс бол цааш сайн тамирчид гарах үндэс суурь нь болж цааш үргэлжилж явах тийм булган сүлттэй сайхан тэмцээн бол жил болгоо явуулж яах. Сайхан тэмцээний эхлэл болж явлаа. Энэ нь хүүхдүүдийн хувьд бол нэлээд том хөрөнгө оруулалт, хүүхдийн хүсэл сэтгэл ирмэлцэл дүрэн хүлээж байгаа тэмцээн юм. Нэгээр нэмэгдчихэ.
уран зургийн төрөлд ерөнхий шүүгчээр зураач, ЮНЕСКОгийн соёлын өв тээгч, уран бичээч, Говьалтай аймгийн Таашир сумын овгуул Батбаяр ажиллаж, уралдааны эхэнд мэрэгжлийн зураг зурх техник арга зүйн хичээл орсны дараа хүүхдүүдэд сэдэв өгч, зураг зурулж шалгаруулалтыг хийлээ. Уран зургийн шалгаруулалтад нийт 118 хүүхэд оролцож авьяас чадвараас орсон бөгөөд өмнөх шатанд зурсан болон бусад зурсан зургууд авчран шалгаруулалтад оролцсон шилдэгүүдэд тодруулсан юм. Би зургийн төрлөөр алтан медаль авсан. Энэ олимпиадыг зохион байгуулсан ахагч нартаа баярлалаа гэдэг хэлмээр. За алд өөр хүмүүс сайхан зураг зурлаа. А миний хувьд бол бүхэр сэтгэл сайхан. Үнэхээр энэ хүүхдүүдийг хараад бас бахархж байлаа. Тэгээ ер нь бол алтай нутгийн хүүхдүүд бол энэ уул ус за уран сэтгэмж ур чадвараараа бол одоо дэлхийд гайхуулах юм боломжтой юм чадварлаг хүүхдүүд байна. Тэгээд цаашдаа өчөө сайхан бүтээлүүд хийгээд олон улсын уралдаанд оролцох хэрэгтэй. Ийхүү төрлөх алтай төрийн бус байгууллагын тэр гүн Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Уйсгалынгийн санаачлагаар Говьалтай аймгийн боловсролын салбарт сургалтын чанарт нөлөөлөхөйц ажлууд хийгцээр байгаад багш сурагчид төдийгүй нутгийн иргэд талархан хүлээн авч байна. Цаашид тус төрийн бус байгууллагаас боловсролын салбар төдийгүй бүх салбарт нутгийн хөгжил цэцэглэлтэд оруулах хөрөнгө оруулалтын болон бүтээн байгуулалтын ажлуудыг тасралтгүй өрнүүлэх юм байна.